охтуудаа та нартайгаа glow up бичлэгээр уулзаагүй маш олон удсан байна. Тэгээ би ч гэсэн өөрөө нэг тэгж өмнөх шигээ glow up тал дээр анхаарахгүй байсан чинь нэг мэдсэн чинь 100 болцсон байна. Тэгээд энэ 100 би ч гэсэн өөрөө бүр солиотой glow up хийгээж бодож байгаа учраас хэрвээ та нар надтай хамт гоё glow up хийхийг хүсэж байгаа бол энэ бичлэг яах аргагүй танд зориулагдсан. Тэгээд өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ зөвхөн гаднаасаа glow up хийгээ зогсохгүй дотроос мөн сэтгэлгээний хувьд ч гэсэн хэрхэн glow up хийх вэ гэд бүх талаас нь ярилцах болно. Яагаад гэвэл та үнэхээр glow up хий гэж бодож байгаа бол энэ гурван зүйлийг алийг ч орхигдуулж болохгүй бүгдээрээ маш чухал зүйл. Тэгээд ялангуяа би энэ бичлэгийг эхлэхээс өмнө сэтгэлгээний тал дээр ярих гэж бодлоо. Ерөнхийдөө бол та үнэхээр glow up хий гэж бодож байгаа бол өөрөө өөрийгөө харах өнцөг, өөртөө итгэх итгэл бол бүр хамгийн чухал зүйл гэж би хэлнэ. Та өөрийнхөө үн цэнийг гаднаас хайх юм бол энэ нь дуусахгүй тойрог бөгөөд зөндөө олон хүмүүс гаднах бүх зүйлс зүгээр л таныг чи хангалтгүй гэж мэдрүүлнэ. Тийм болохоор бид нар өөрөө өөрийнхөө дотор өөртөө итгэх итгэлийн тэр дархлааг суулгах хэрэгтэй. За үүн дээр суурлаад бидний glow up хийх эхний алхам юу вэ гэхээр та өөрийгөө зөвхөн өөрийг чинь үн цэнтэй хүнээр мэдрүүлдэг хүмүүсээр өөрийнхөө хүрээллийг бий болгох. Энэ бидний амьдралд заавал нэг хэсэг бүлэг тийм хүмүүс байдаг. Биднийг ерөөсөө үн цэнтэй хүнээр хартгүй, үн цэнтэй хүнээр мэдрүүлдэггүй. Магадгүй таны дотн хүн чинь ч байж магадгүй, эсвэл гаднаах янз бүрийн өөр хүмүүс ч байж магадгүй. Гэхдээ миний нэг ойлгосон зүйл юу вэ гэхээр энэ амьдрал дээр бид нар бүгдээрээ бүх зүйлсийг бид нар өөрийгөө харах өнцөг, өөртөө итгэх итгэл, өөрийнхөө харж өссөн зүйл, орчин тойрон, өөрийнхөө далд ухамсар дээр суурлаж бүх зүйлийг манифест хийж одоо байгаа энэ амьдралаа бид нар бүтээдэг. Тийм болохоор хэрвээ таны амьдралд чинь таныг доогуур мэдрүүлдэг, танд ерөөсөө итгэдэггүй, таныг ингэж хинч бишээр хардаг хүмүүс байгаа бол та тэр хүмүүсийн итгэл үнэмшил, тэр хүмүүсийн далд ухамсар дээр тулгуурлаж өөрийнхөө орчныг бий болгосон байна гэсэн. Мэдээж бидний амьдралд иймэрхүү хүмүүс заавал гарч ирэх ёстой, заавал байх ёстой. Яагаад гэвэл энэ хүмүүс биднэрт хичээлийг зааж байна гэсэн үг байхгүй юу? Гэхдээ бид нар энэ хүмүүсээс аль хэдийн суралцаад дууссан. Та үүнийг мэдээд аваад далд ухамсар дотроо ойлгоцсон болохоор өмнө нь тийм байсан. Гэхдээ одоо энэ миний амьдрал биш. Одооноос эхлээд би өөртөө итгэнэ. Одооноос эхлээд би өөрийгөө гайхалтайгаар мэдэрнэ гэж та өөртөө тэр итгэл үнэмшлийг суулгачихал юм бол та бүр дотроосоо бүр ингээд glow up хийж эхлэнэ. Тэгээд би бас үүнийг сургалтын дээр аягүй их ордог байхгүй юу? Бид нар өөртөө л итгэх юм бол би тэгж чадна, би ингэж чадна гэд тэр итгэл байх юм бол бид нар зүгээр л бүх зүйлийг бүтээж чаддаг, бүх зүйлийг хийж чаддаг. Миний хувьд ч гэсэн би яг тэгдэг байхгүй юу? Хэрвээ би өөртөө итгээд би энийг ч бүтээж чадна, тэрийг ч хийж чадна гэсэн тэр итгэлтэй байх юм бол миний бүх зүйл шууд ингээд бүтээл явцдаг. Хэрвээ би яна энэч болохгүй байна, тэрч болохгүй байна, яна нэрэж тийм юм уу, нэрэж би жоохон бодит байдалтай эвлэрэх ёстой юм уу гэж бодох үед яадаг вэ гэхээр миний бүх юм зогсчдөг. Тийм болохоор миний шийдвэр юу байсан бэ гэхээр миний амьдралд жоохон л намайг жоохон голсон ч юм уу, надад итгэдэггүй, эсвэл нэг тийм мэдрэмж төрүүлсэн янз бүрийн найзууд хүмүүс байх юм бол би тэр хүмүүсээс бүр шууд зайгаа барьж эхэлдэг. Зарим үед энэ нь айгүй тийм шууд биш байдаг гэх юм уу. Мэдээж таны найз чинь ч юм уу, таны эргэн тойронд байгаа хүмүүс чинь чи юм гэж хэлэхгүй ч гэсэн далд зүйлээр зарим хүмүүс надад тийм мэдрэмж өгөх гээд байдаг байхгүй юу? Ялангуяа нэг найзуудын хувьд тийм байдаг, ингээд зөндөө олон охтуудтай найзлахад ч юм уу. Вау, чи тэр охиныг харсан уу? Энэ охиныг харсан уу? Энэ охин бүр амар гоё байгаа, амар хөөрхөн байгаа гэл амар гаднах зүйл дээр бүх зүйл нь ингэж тулгуурлаж байдаг. Тэгээд миний хувьд тэр зүйлийг сонслоо гэд надад ямар
ашигтай юм. Тэр зүйлийг сонслоо гэд би тэр охинтой өөрийгөө харьцуулах ёстой юм уу? Тэр охинд атаархах ёстой юм уу? Би бүр тэр зүйлийг ерөөсөө ойлгодгүй. Надад те ерөөсөө иймэрхүү зүйлийг бити яар. Хүн болгон өөрийн гэсэн хийх ёстой зүйлтэй байдаг. Хүн болгонд өөрийн гэсэн гайхалтай зүйл байдаг. Хүн болгонд өөрийн гэсэн үн цэнтэй гайхалтай гоё тал байдаг. Би тэр нь хөөрхөн байна, энэ нь гоё, тэр гоё амьдарч ийн гэсэн энэ зүйлсийг би сонслоо гэд харлаа гэд миний амьдралд юу өөрчлөгдөх юм? Энэ дэлхий дээр би ямар нэгэн зүйлийг бүтээхээр бий болгохоор ирсэн. Тийм болохоор би энэ хорвоо ертөнцийн дээр зүгээр л хийх ёстой зүйлээ бүгдийг хийгээд бүгдийг мэдрээд өөрийнхөө үнцийг оршлыг энэ хорвоо ертөнцийн дээр бүр гайхалтайгаар мэдэрмээр байна. Тийм болохоор хинч миний орон зай намайг тийм жоохон бага доогуур тэр мэдрэмжийг өгөх ирэхгүй. Ихэдээ бол би энэ үнцийг өөртөө итгэх итгэлийн талаар ярих юм бол хизээч дуусахгүй сэдв гэж бодож जैन. Тэгээд бүр сая амар emotional ярьчлаа. Одоо харин бүгдээрээ гаднаасаа хэрхэн glow up хийх вэ гэдэг талаар ярилцгаая. Бүгдээрээ ходоодны эрүүл мэндийн талаар ярилцсан. Таны ходоодны чинь эрүүл мэнд таны glow up хийлттэй бүр 100% нэн холбоотой гэж та ойлгож болно. Таны ходоод чинь эрүүл байж иж таны арьс чинь гоё цаанаасаа гэрэлтсэн толгор байна. Таны ходоод чинь эрүүл байх үед та гоё нарийнхан бэлхүүстэй байна. Тэгээд дээрэс нь бидний энэ ходоод байгаа зү бидний сэтгэл зүй, оюун санаатай бүр ингээд 100% холбоотой байдаг хгүй юу? Ялангуяа миний хувьд би үүнийг байнга мэдэрдэг. Би ерөнхийдөө бол айгүй 0 орох асуудалтай багхгүй юу. Тэгээ байнга янз бүрийн зүйл идчих юм бол ингээ хөөгөөд цондоочдөг. Тэгээд гадуур ийш тийш явах юм бол би бараг 4-5 хоног ерөөсөө 0 орж чаддгүй. Тэгээ энэ жил энэ асуудлаа шийдэж чадсандаа бүр үнэхээр баяртай байгаа. Намайг аварсан зүйл юу вэ гэхээр тараа энэ psyllium husk гэд энэ паудрыг би өглөөдөө одоо байнга ууж байгаа. Энэ паудрыг уунгууд та шууд гүйлэгдэг юм шиг ч юм уу гүйлэгдэг цайшиг шууд 0 руу орохгүй ч гэсэн хэрвээ та өтгөн хаталтын асуудалтай бол таны энэ өтгөн хаталтыг чинь маш сайн зөөлрүүлж гаргаж өгдөг. Тэгээд дээрэс нь усан дахь сахарын хэмжээг маш сайн буулгаж өгдөг хгүй юу? Яагаад гэвэл маш их нөгөө усыг уугаад гидсэн дотор нөгөө удаан шингэдэг учраас хоолой чинь хурдан задлахгүй учраас цусан дахь сахарын хэмжээг чинь өсөхгүй, дээрэс нь холестеролыг ч гэсэн буулгаж өгдөг. Тэгэхээр ерөнхийдөө бол үр дүнгийн яриад байвал дуусахгүй. Тэгээд хэрэгжилжсэн хүмүүс нь бүгдээрээ мэдэж байгаа бах. Тэгээд одоогийн байдлаар би өглөөдөө байнга ууж байгаа. Яг сүүгүү каш шиг гоё зөөлөн амттай. Би бас энэ талаар блог пост бичээд оруулъя гэж бодож байгаа. Тэгээд үнэхээр гайхалтай үр дүнтэй санагдсан. Probiotic нэмж хэрэглэж байгаа. Тэгээ хэрвээ та нэмэлтээр хэрэглэе гэж бодож байгаа бол энэ бүр одоо Америкт номер 1 хамгийн үр дүнтэй probiotic, дээрэс нь prebiotic хамтдаа цугтаа. Тэгээ би энэний өмнө болохоор би зөндөө олон probiotic ууж үзчихсэн байхгүй юу. Тэгээ probiotic-т бараг итгэлээ алдсан байсан. Ягаад гэвэл надад ямар ч үр дүн бол мэдрэгдэж байгаагүй. Гэхдээ энэ болохоор яг шинжлэх ухаан дээр суурилсан. Тэгээд дээрэс нь судалгаагаар батлагдсан ийм цорын ганц баталгаатай нотлоготой бүтээгдэхүүн байгаа. Үүнийг хэрэглээж байгаа. Хэрэглээд бараг хэдхэн 7 хоног болж байгаа ч гэсэн надад үр дүн айгүй гоё мэдрэгдээд би бүр энэ жил жингээл нэг амар нарийнхан бэлхүүстэй охин яваад байгаа. Би эргээд смутигээ ууж эхэлсэн байгаа. Тэгээд би смути өмнө нь бүр байн уудаг байж байгаад энэ өвөл уухаа зогсоосон байсан. Яагаад гэвэл Лос Анжелес айгүй хүүтэн сэрүүхэн байгаад байсан бохгүй юу? Өглөө өдөртөө хүүтийн юм уух надад айгүй хэцүү байгаад байсан болохоор хэсэг ерөөсөө уугаагүй. Тэгээ уухгүй байсан чинь би бүр юу анзаарсан гэж өмнө нь хүн болгон миний арьсыг хараад бүр ингээд амар гоё гялалцаад ахын гэрэлтээд ахын гээд надад байнга тэгж хэлдэг байсан бохгүй юу. Тэгсэн чинь хүмүүс надад бүр ерөөсөө тэгж хэлхээ болцсон байсан. Тэгээд арьс маань яг бүр өмнөгшгөө бүр ингээд
бүр байнга ингээд гоё гэрэлтгээ болцсон юм шиг надад бас санагдсан. Тийм болохоор эргээд смутигээ ууж эхэлсэн байгаа. Тэгээ энэ удаад би смутигээ яаж ууж байгаа вэ гэхээр аль болох чихэрлэг багтай бөөрөлцгөн төрлийн жимсээр аль болох смутигээ хийгээд тэгээд авокадотой ихэнхдээ банан, зүгийн бал, coconut water гэдэг эдгээр зүйлийг мэдээж би хэрэгэлдэг. Гэхдээ аль болох бага хэмжээгээр хэрэглээд гоё чихэрлэг багтай тийм смутиг ууж байгаа. Тэгээд үр дүн нь бараг тэг хитгэн 7 хоног уугаал надад шууд мэдрэгдэж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол миний сургалтын сурагчид, миний смути детоксийн дэглэмийг барьж байсан бүх эмэгтэй хүмүүс арьсан гоё болж ийн гэж хэлж байсан. Смутинийхаа урцыг сонгохдоо аль болох зэрлэг жимс, дээрэс нь органик байгалийн ногоонуудыг аваад хүрэгчэндөө хөлдөөчөөрэй. Аль болох органик байвал зүгээр. Ялангуяа Монголын хувьд нөгөө ургацын уйлрал штэ. Тийм болохоор яг гоё навчин ногоонуудаа аваад хүрэгчэндөө хөлдөөгөөд хэдэн ч сар байлгасан болон смутигээ бэлтжүүл. Тэгээд зуныг ашиглаад заавал смути детоксоо хийгээд бүгдээрээ гоё гялалзсан арьстай болцгаая. Дээрээ үсний эрүүл мэндийн талаар ярьцгаая. Би бол төрөлхийн угаасаа шингэн үстэй хүн би үсэндээ хэрглэж үзээгүй серум гэж бараг байхгүй байх. Гэхдээ одоогийн байдлаар би ерөөсөө төгс серумыг олж аваагүй байгаа. Төгс шампуныг ч гэсэн одоохондоо олж аваагүй байгаа. Гэхдээ би өмнө нь нөгөө үсэндээ Nutrafol-ыг би бараг жил гарan өмнө нь хэрглэжсэн баггүй юу. Тэгээ тэр үед миний үсний чанар бүр ингээд айгүй сайжирсан, айгүй тийм ингээд амар үснүүд ургаагүй ч гэсэн ерөнхийдөө бол ингээд барьцтай өтгөн болцсон. Тэгээ айгүй гоё эрүүл харагддаг байсан. Тэгээ сая уухаа болоод дахиад жил зогсоодсон чинь бүр ингээд та нар ялгааг нь харж байгаа байх. Би өмнөх зураг гаргаад ирээ. Өмнөх зураг харсан чинь миний үс бүр өмнө нь айгүй гоё харагддаг байсан юм билэ. Тийм болохоор эргээд Nutrafol уухаар шийдсэн байгаа. Тэгээд 3 сарын хэрэглээг нь авцсан. Тэгээ би энэ Nutrafol-ыг болохоор өмнө нь вебсайтн дээрээ ерөөсөө зарахгүйсэн баггүй юу. Яагаад гэвэл курсээр нь ууж ээж 3-4 сарын дараа үр дүн нь мэдэгддэг болохоор би хүмүүс ингээ курсээр нь авах хэцүү байх гэж бодоод ерөөсөө вебсайтн дээрээ зарахгүйсэн. Гэтэ хүсэж байвал би үнийг вебсайтн дээрээ зарж болно. Яагаад гэвэл энэ бүтээгдэхүүнийг хэрэглээ болоод эргэж аваад бараг 3-4 жил болж байгаа юм байна. Тэгээ жилийн дараа дахиад хэрэглэж байгаа. Хэрвээ та энэ Nutrafol-ыг авч чадахгүй зүгээр үснийхээ эрүүл мэндэд анхаарай гэж бодож байгаа бол мэдээж шимт хичээлээр баялаг хооллох нь маш чухал. Нөгөө буурцгийн смутиг уудаг байсан бохгүй юу? Энэ бас миний үсэнд аягүй их нөлөөлсөн. Тэгээ одоо залхуурахгүй би бас хар буурцгийнхаа смутиг хийж уух гэж байгаа. Зарим хүмүүсийн хувьд гэх юм бол нөгөө буурцг нь нөгөө блок болгоод хөөлөх гээд байдаг. Гэхдээ миний хувьд анзаарсан зүйл нь юу вэ гэхээр та заавал органик өндөр чанарын буурцгийг хэрэглэх хэрэгтэй. Би нэг юм Мексик хямдхан би наваад хэрглэж үтсэн баггүй юу. Тэгсэн чинь би бас өөрөө хөөх гээдсэн. Тэгээ дээрэс нь зөв хэрэглэх хэрэгтэй. Хонуулаад, дэвтээгээд, жоохон гиз хөөлөгдөг тэр бодисыг гаргаж байгаад тэгээд усын шүүж аваад дахиж буцалгаад зөв хэрэглэх юм бол энэ буурцаг айгүй шимт хичээлээр өндөр, айгүй уурга баялагтай. Тэгээд дээрэс нь ус сургалтыг хар буурцагны смути маш сайн дэмжиж өгдөг. Ихэнх хүмүүсийн ярьдгүй маш чухал нэг glow up типийг хуваалцъя. Энд нь юу вэ гэхээр та элэгнийхээ эрүүл мэндэд маш сайн анхаарах хэрэгтэй. Бид нар ихэнх үед яадаг вэ гэхээр бид нар ходоодоо цэвэрлэн, нарсаа детоксин, бие детоксин гэж ярьдаг ч гэсэн илгээ мартчихдаг. Гэтэл таны элэг гэдэг чинь байгаа зү таны биеийн хамгийн том шүүлтүүр эрхтэн. Таны элэг чинь таны амаар урж байгаа бүх зүйлийг чинь шүүж байгаа. Таны ууж байгаа алкогол хэрвээ та янз бүрийн боловсруулсан хүнс хэргэлдэг бол бидний амьдрал чинь угаасаа химийн бодисоор дүүрэн зүйлийг бид нар зөндөө олон хэргэлдэг штеп. Энэ бүх зүйлийг чинь бүгдийн шүүж байгаа хамгийн чухал эрхтэн чинь элэг баггүй юу. Тийм болохоор
аль болох илгээ хамгаалах хэрэгтэй. Илгэний өөрчлөлтөөс хол байхын тулд илгэний өөрчлөлттэй байна гэсэн үг нь юу гэсэн үг вэ гэхээр та тархалттай байна гэсэн үг. Тийм болохоор илгээ хамгаалахын тулд та аль болох согтууруулах хундаа арх тамхинаас аль болох хол байх хэрэгтэй. Дээрээс нь ногоостэй та янз бүрийн нөгөө supplement бүтээгдэхүүн одоо монголчууд аягүй хэрэгэлдэг болсон шүү дээ. Зөндөө олон витамин, сайн гэсэн бүх зүйлсийг бид нэр хэрэгэлдэг болсон. Гэхдээ та эдгээр зүйлийг зөв хэрэглэх хэрэгтэй, зөв дараалалтай, зөв хэрэглэх хэрэгтэй. Дээрээс нь өндөр чанарын тиймэрхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Хэрвээ та ингээл хамаа намаагүй зөндөө олон сайн гэсэн бүх зүйлийг хэрэглээд байх юм бол судалгаа, баталгаа, нотолгоогүй бүх зүйлийг нэг доор хэрэглээд байх юм бол илэгч нь маш их ачааллыг авч байна гэсэн. Тэгээ илэгч нь ачаалд орох үед яах вэ гэхээр хэрвээ таны илэгч нь энэ их бодис таны идэж ууж байгаа бүх зүйлийг шүүж чадахгүй байгаа бол таны энэ дотор байгаа бүх эргэтэнг чинь одоо хортуулна гэх юм уу, бохирдуулна гэсэн үг баггүй юу. Тийм болохоор илэгнийхээ эрүүл мэндэд сайн анхаараарай. Хэрвээ таны энэ нүдний чинь цагаан дээр ямар байна бас шалгаарай. Ихэнхдээ илэгний эрүүл мэндтэй нүдний чинь цагаан ч айгүй холбоотой байдаг. Хэрвээ таны нүдний чинь цагаан айгүй шар туяатай байгаа бол илгэндээ анхаарах хэрэгтэй байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ миний хувьд гэх юм бол би илгэндээ анхаарахын тулд аль болох ерөөсөө алкогоолноос хол байхыг хичээдэг. Дээрээс нь би нөгөө багвахай цэцгийн цайгаа одоо хүртэл ууж байгаа. Энэ цэцгийн цай нь үнэхээр илгэн цай. Дээрээс нь та ийм байцаархай хүнсийг айгүй хэрэглэх хэрэгтэй. Навчин хүнс, байцаа, брокколи гэд эдгээр хүнс нь таны элэг цэвэршилтэнд чинь маш сайн байдаг. Дээрээс нь та зөвхөн өндөр чанарын сайн бүтээгдэхүүн, сайн витамин, supplement, уурга, коллаген, өндөр чанарын бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Одоо Монголд зөндөө олон хаанаас ирсэн мэддэхгүй тийм бүтээгдэхүүн зөндөө олон болсон шүү дээ. Тийм болохоор заавал артлынхын шинжлэх ухаан, баталгаа нотолгоог сайн судалж байж өндөр чанартай бүтээгдэхүүнийг хэрэглээрэй. Гэх юм бол би хоол зүйч буюу шимт хийжээ судлаач мэрэгчлэр сургуулаа төгссөн. Тийм болохоор тэрөө би дандаа ийм шинжлэх ухаан дээр суурилсан, судалгаа нотолгоог байнга унших дуртай. Дээрээс нь заавал шинжлэх ухаанаар батлагдсан, нотлогдсон тийм бүтээгдэхүүнийг л айгүй хэрэглэх дуртай хгүй юу. Тэгээд тийм бүтээгдэхүүнийг ч гэсэн өөрийнхөө хэрэглэгчдэд би хүргэхийг зорддог. Тийм болохоор хэрвээ та миний вебсайтн дээр янз бүрийн энэ талаар уншихыг хүсэж байгаа бол хэрвээ өндөр чанарын бүтээгдэхүүн авахыг хүсэж байгаа бол миний вебсайтыг та сонирхоод үзээрэй. Тэгээд дээрэс нь зөвхөн шинжлэх ухаанч гэлтгүй зарим зүйлсийн шинжлэх ухаан ард нь байгаа ч гэсэн би өөрөө хэрэгжилж үзээгүй бол ерөөсөө мэдгүй штэ. Тийм болохоор би зөвхөн өөрөө хэрэглээд үр дүнгийн авсан тийм бүтээгдэхүүнээ л хүмүүст хуваалцдаг байгаа. Тэгжээж би бусдад яг гоё үр дүнтэй бүтээгдэхүүнээр танигдах зорилготой. Тэгэд миний хувьд гэх юм бол энэ эрүүл зүй, хоол зүй гэдэг бол үнэхээр гайхалтай зүйл. Шинжлэх ухаан дээр суурилсан гоё үр дүнтэй бүтээгдэхүүн хэрэглээд үр дүнгийн авах бүр үнэхээр гоё мэдрэмж байдаг. Тэгээд дээрэс нь өөрийгөө энэ хоол зүйгээр эмчлээд, дотроос нь гэрэлтүүлээд өөрийнхөө биеийг гоё болгоод, арсыг гоё болгоно гэдэг бол үнэхээр бүр ингээд гайхалтай зүйл. Бүр миний хобби, миний хүсэл мөрөөдөл, миний пашн, миний бүх зүйл баггүй юу. Тийм болохоор та нарыг ч гэсэн энэ мэдрэмжийг аваасай гэж хүсэж байна. Тэгээ хэрвээ та нар маань бүх зүйлийг алхам дараалалтай надтай хамт хийхийг хүсэж байгаа бол миний явуулдаг сургалтанд заавал суугаарай. Энэ сургалт маань 30 хоногийн өөрийгөө бүх талаар нь өөрчлөх тийм сургалт байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн үнэхээр баярлалаа. Хамтдаа энэ 100 гоё glow up хийцгээе. Дараагийн бичлэгээр дахиад уулзлаа. Түр баяртай.